Мэргэжлийн Цагаан Толгой. Шилдэг мэргэжил гэж байхгүй, шилдэг мэргэжилтэн гэж бий. Мэргэжлийн Цагаан Толгой. За сайн байцгаана уу өрхөн мөндөд сонсогчдоо. Мэргэжлийн Цагаан Толгой нэвтрүүлгийн маань ээлжид чинхэн дугаар хүрэхэд бэлэн болсон байна. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. Энэ удаагийн дугаартаа бид Бассейны Зааварлагч мэргэжлийн талаар ярилцахаар Нийслэлийн аврах, ангийн, аврагч, усчин, ахлах, ахлагч А.Амгаланбаатартай уулзаад байна. Сайн байна уу? Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За сайн байцгаана уу? Радио сонсож байгаа нийт сонсогчдоо бас энэ өдрийн мэндийг хүргэе. Нэвтрүүлэг маань уламжлал ясны дагуу нийтдээ 7 бүлэг асуултын хүрээнд явагддаг байгаа. Тэгэхээр эхний асуулт маань Бассейны Зааварлагч гэж юм бэ? Энэ мэргэжлийн тодорхойлтыг та бидэнд хэлж өгнө үү? За Бассейны Зааварлагч багш гэдэг маань ерөнхийдөө усан бассейнд хичээлж байгаа за хүүхдүүд болон томчуудад ерөнхийдөө аюулгүй ажиллагаа талаас нь зааварчлах өгөх тийм зорилготой. За ямар нэгэн байдлаар тэр хүмүүсийг илүү дутуу үйлдэл хийгээд за ямар нэгэн байдлаар өөрсдийнхөө амь насанд аюултай юм хийчихвээ. Тийм ээ. Хүмүүс ерөнхийдөө өөрсдөө итгэлтэй байгаа боловч яг ус руугаа орсон тохиолдолд яг хүн сандраад тэгээд яг нөгөө өөрийнхөө хяналтыг алдаж эхэлдэг. Тийм болохоор айгүй тийм сандралттай одоо ямар нэгэн байдлаар тиймэрхүү асуудал гаргана. Тэр болгон дээр одоо бассейны зааварлагч гэдэг юм ерөнхийдөө зөвлөгөө өгнө. Тэгэд нөгөө талаас нь аюулгүй байдлыг хангаж ажилладаг байна. Тэгэхээр энэ мэргэжлийн яг бодит ач холбогдол нь юу юм болоо? Нийгэм, хувь хүний хүчин зүйлээс. За ерөнхийдөө мэдээж усан спорт гэдэг маань ерөнхийдөө ач холбогдол бол маш өндөр. Нэгдүгürt хүн өөрийнхөө ямар нэгэн байдлаар үер ус за мэдээж манайхан 100 болохоор гол усанд их гарн нууранд тийм сэлэн ерөнхийдөө амлц уулгаар их гардаг. Энэ үед өөрийгөө болон за өрөөлийг аврах. За ерөнхийдөө өөрийнхөө амь насыг аварна, өөрийгөө аюулаас гаргана гэдэг маань ерөнхийдөө энэ бассейнд хичээллээд бассейнаас олж авсан мэдлэгээ практик дээр ашиглана гэсэн үг. Өрөөл бусд гэдэг маань одоо ар гэрийнхэн эсвэл найз нөхдөс ч юм уу ямар нэгэн хүн усны аюулд учрлаа гэж бодоход тухайн хүн маань нөгөө хүндээ за ямар нэгэн байдлаар анхан шатны тусламж үзүүлэх. За эсвэл ямар нэгэн байдлаар тэр хүн маань сэлж чаддаг учраас очоод аврах үйл ажиллагааг үзүүлэх. За ийм ач холбогдолтой. За нөгөө талаасаа ерөнхийдөө хүний эрүүл мэндэд айгүй их тустай. За хөдөлгөөн дутагдах, за таргалалт, за тэр үе мөчний өвчин эднэрийг маань ер нь усан спорт гэдэг маань өөрөө тийм хүний бие тийм хэрэгтэй ач холбогдолтой. За хоёрдугаар бүлэг асуулт маань бассейны зааварлагч хүн юу хийдэг вэ? Ямар ажлын байранд ажилладаг юм бол энэ ажлын байрных нь орчинг төсөлж хэлвэл. За бассейны зааварлагч гэдэг маань ер нь бассейны ер нь аюулгүй байдлыг хангаж ажиллана. За хүмүүст ерөнхийдөө зааварчилгаа. За аюулгүй байдал талаас нь та хүн энийг анхаарах ёстой шүү. За ийм илүү үйлдэл хийж болохгүй шүү. За юу гэдэг нь та аврах бүсийг ингэж зүүхвэл яг ингэж л зүүж орох ёстой. За өөр ямар нэгэн байдлаар тэрийг тоглоомжоглоомор ч юм уу ашиглаад орж болохгүй. Тэгээ ажлын орчин маань ер нь одоо усан спорт гэхлээр хүн болгон төсөөлж усан спорт сургалтын төв бассейн гэхлээр хүн болгон төсөөлж л байгаа хэрэг. Ерөнхийдөө тийм том баантай. За ерөнхийдөө төв бассейн маань 5 метрийн гүнтэй, за урт нь 25 метртэй, өргөн нь 16 метртэй. За ийм орчинд. Тэгээд за анхлан суралцагч болон за давтан, за тэгээд мэргэжлийн сэгч хичээлж байгаа ийм хүүхдүүд, за томчууд маань сэлдэг. Ерөнхийдөө орчингийн хувьд бол харьцангуй цэвэрхэн ариутгал сайтай. Яагаад гэх юм бол усын бассейн гэдэг нь аюулгүй байдалд ариутгал эрг нэгдүгürt хамгийн сайн сагсан байх ёстой. Учир нь яагаад гэх юм бол тэнд маш олон хүн үйлчлүүлж байгаа. Тийм учраас энэ хүмүүсийг бассейнд хичээллэхээс өмнө за эрүүл мэндийн шинжилгээний хуудас авдаг байгаа. За арьс өнгөний ч юм уу өөр ямар нэгэн байдлаар халдварт өвчин байна уу? Энэ талаас нь авдаг. Бассейн орчин маань болохоор тийм цэвэрхэн талдаа. За тэгээд хоёр яг мэргэжлийн багш маань ажиллаад тэгээ хажуугаас нь зааварлагч багш. За ерөнхийдөө зааварлагч багш гэдэг маань ерөнхийдөө бассейны аюулгүй ажиллагаа талаас нь хийж ажиллана гэсэн.
Тэгэхээр бассейны зааварлагч багшийн минь ажлын байранд өдөр тутмын үйл явц нь юу ах вэ? Өглөөнөөс орой хүртэл. За өдөр тутмын үйл явц маань за өглөө нэг 8 цагт 30 минутанд өсөс босуулалтын төв маань онгоно. За өглөө эрт ирээд мэдээж ажлынхаа хувцсыг өмснө. За хоёрдугаарт за ороод тэр усны хүүтэн байна уу ямар байна температурыг шалгана. За ерөнхийдөө тэр түшүүршүүр юунууд нь бүгд ажиллаж гин үү. Ингээд бусд юмнуудаа шалгаад за хоёрдугаарт өөрийнхөө тэр аврах багж хэрэгсэл юу байна. Тэднийх нь бүрэн бүтэн байдал нь юу байна. Тэгээд өглөө нэг 8:45 за эхний хүмүүс маань орж ирдэг байгаа. За тэгээд мэдээж хүмүүсээсээ за та сэлж чадах уу? Өмнө хичээлж ийсэн үү? Хүмүүс энийг ийм алдаа байдаг байхгүй. Хүмүүс би усан сэлж чадна гэдэг айгүй тийм өөртөө ихтгэлтэй орж ирдэг. Үнэ хэрэг дээр болохоор нөгөө хүн маань айгүй тэр усан сэлж чаддаг байжгаад усанд ороогүй нэлээ утцсан. Тэгж байжгаад бассейнд орж ирээд яг ингээд орох болохоор сандардаг. Сандарсны улмаас тэр хүн хөл алдна. Хөл алдаад ус цайлгангуудаа сандраад тэгээд ингээд усанд живнэ. Тийм учраас манайхан энд хэлэхэд ерөнх сайн сэлж чаддгүй ч байсан орж ирээд ихний удаад за хүүгч буюу өөрийгөө дэс нь усны мандал дээр хүнийг барьж явах хэвээр тэр багц хэрэгслийг зүгээд ингээд үзчих хэрэгтэй. За тэгээд өдөр нэг 11:30-аас за завсарлаад за багш нар маань за зааварлагч багш маань өөрсдөө цайгаа уугаад за ингээд 12 цагаас дахиад дараагийн хичээлийг явуулаад за ингээд орой 17 цагаас мөн завсарлаад за орооныхоо цайг уучаад за тэгээд 6 цагаас 21 цаг хүртэл үйл ажиллагаа явуулдаг. За тэгээд бассейн орой 21 цагаас тархуулаад ирэнгүүт за бассейнаа шалгана. Тэр өөр одоо юу гэдэг юм багц хэрэгслүүдээ бүртгэх юм. Нэмээд тэгээд яг өнөөдрийн хичээлээс өөртөө дүнэлтийн за ийм хүмүүсийг юун дээр алдаад байна. За би яг аль тал дээр нь анхаарч ажиллах хэрэгтэй юм бол энэ дүнэлтээ хийгээд за ингээд ажлын цаг маань ерөөдөө дуусдаг. Тэгэхээр бассейны зааварлагч багшийн хамгийн их хэрэгэлдэг багаж зэвсэг байн харцж идэг эд зүйлс нь юу байд юм болоо? За нэгдүгээрт шүгэл. За шүглийг яг хэрэгжилж байна гэхлээр за тэр бассейнд орж байгаа хүмүүстэй анхааруулах маягаар за анхаарах төхөөрөмж гэрэл. За хоёрдугаарт мэдээж тийм нэг аврах хантаац аврах цагирах эднэр бол зүгээр дагалдах хэрэгслээ. Тэр тухайн тэр бассейнд байх хэрэгтэй. За яг хүн өөрөө яг зааварлагч багш маань гартаа аваад явж идэг эд зүйл маань шүгэл. Хоёрдугаарт нэг 2 метр хэртэй урт тийм аврах тийм хэрэгсэл юу саваа мод байгаа. Тэрүүгээр ямар нэгэн байдлаар хүн живлээ гэхэд нөгөөтгөө гарт нөгөөд ингээ гарнаас нь татаад авах. За тэгээд мэдээж цаг байх шаардлагатай. Мэдээж хүн цагаа харж агаад за энэ хүнийг тэдэн минут сэлүүлэх үү? За одоо яг ийм хичээл орох уу яах уу гэдэг талаас нь ингэж хэрэгэлдэг. За иймэрхүү төрлөөнүүд хэрэгэлдэг. Тэгэхээр энэ мэргэжлээр ажиллахад хамгийн сайхан давуу талтай бас мэргэжлээс ялгарах онцлог зүйлс нь юу байд юм? Ямар нэгэн хүнийг чадахгүй зүйлийг сургаад чаддаг болгоо тэгээд тэр хүн маань эргээд за баярлаа. Би үнэхээр одоо энэ хэмжээнд өөрийнхөө хэмжээнд дажгүй сан сэлдэг болчлоо. Би өөрийнхөө хэмжээнд өөрийгөө ямар нэгэн байдлаас гол нууранд би ингээд сэлээд аюул тохиолдоход би өөрийгөө аваад гарахаар болчлоо. Танд баярлаа гэдэг л үнэхээр сайхан. Тэгээд энэ мэргэжил маань хүний эрүүл мэнд за энэ цаашлаад бүргэн утгаарных юм бол хүний амь насыг аврахаар шаардлагатай үед ийм болохоор эргээд тэр хүмүүсийн баярлж байгаа, талархж байгаа, тэр хүмүүсийн миний ажилд амжилт хүсэж байгаа энэ талаараа бол үнэхээр сайхан. Тэгэхээр сайхан давуу талтай зүйлс байхад бас хэцүү бэрхшээлтэй тал байдаг баха. Энэ талаар нь дурдвал. За хэцүү бол мэдээж хэцүү маш хариуцлагатай. За өндөр сонор сэрэмжтэй байх хэрэгтэй. Учир нь яагаад гэх юм бол тэр өнөөдөр манай төв бассейнаар үйлчлүүлж байгаа хүмүүс маань за нэг дороо 50 дүүн за 40 дүүн ч юм уу тэр бассейнд үйлчлүүлж байгаа тохиолдолд за тэр дотор яг сэлж чаддаг хүн байгаа, чаддаггүй хүн байгаа. Тэн дундаас за аль нь яг үнэхээр өөрийгөө аваа явуулчихаар сэлж гин. За аль нь яг өөрийгөө үгүй авч чадхааргүй за тэн дотор нэг жоохон тоглоот ч юм уу эсвэл нэг жоохон өөртөө бардаад яваас явж чадахгүй ингээ ус мус залгаад ямархуу байна. Тэрийг тэр олон дотроос өөрөө харах хэрэгтэй. За хоёрдугаарт энэ ажил маань хүний амь настай холбоотой болохоор маш өндөр тийм хариуцлагатай байх хэрэгтэй.
За ачаал бол мэдээж их хэрнэ. Ажлын ачаал даадаг байх шаардлагатай. Тэгээд тухайн хүн өөрөө хамгийн гол нь тийм ажигч тийм юмыг ер нь сайн гэж нүдэлд харж идэг. За мэдээж тэр хүн сэлж чадахгүй байсан да, энэ хүн сэлж чадчихсан да ч гэдэг юм уу. Эргээд нөгөө хүнээ харахтаа айгүй сайн таньдагч гэх юм уу те. Тийм байх шаардлагатай. Хариуцлагатай байх хэрэгтэй. Яагаад гэх юм бол одоо энэ жишээлбэл энэ хүмүүс усанд орж явахдаа ямар нэгэн байдлаар шөрөмсөн татаа ч юм уу живэх тохиолдол гардаг. Тийм ээ тэр үед тэр хүнийг хамгийн хурдан орж аваад гаргаж ирээд анхны тусламж үзүүлдэг байх шаардлагатай. Эмнэлгийн анх шатны тусламж үзүүлж чаддаг байх чадварыг эзэмшсэн байх хэрэгтэй. Ер нь бол тийм амар ажил бол биш л те. Өндөр хариуцлагатай ажил. Учир нь бол цаана ягаад нөгөө хүний амь явж байгаа учраас. Тий. Тэгэхээр шинээр үүсэж байгаа боломж өөрчлөлтүүдийн хувьд юу байгаа болоо энэ мэргэжлийн хувьд? За одоо яг энэ мэргэжлийн хувьд гэх юм бол одоо хуучин одоо манай нийслэл Улаанбаатарт бол тоотой одоо 2-3 хүн бассейн байдаг гэсэн бол одоо энэ сүүлийн жилүүдэд энэ усын спорт сургалтын төв маань за энэ орчноод агаад за энэ тентгийн дүүргүүдийн сургуулиудаа дагаад ингээд айгүй их олноор байгуулагдаж байгаа учраас айгүй тийм одоо энэ бассейны багш болон бассейны зааварлагч гэдэг нь айгүй их шаардлагатай болсон юм. Мэдээж энэ эрэлттэй болсон юм. Тийм учраас сүүлийн үед одоо энэ хөгжиж байгаа техник технологи хөгжиж байгаагийн хэрээр за энэ бас усын спорт сургуулийн төвд хэрэглэгдэж байгаа одоо энэ багаж төхөөрөмжүүд нь мэдээж шинжлэгдэж байгаа. Тэгээд бас сүүлийн үед одоо энэ манай энэ хүмүүс маань өөрсдөө айгүй тийм бассейн цэлэх за тэр сэлхээс гадна өөрийгөө чирэгжүүлэх тэр талаараа айгүй их явдаг болсон. Тийм болохоор айгүй олон тийм гоё дэвсэлттэй шин талууд айгүй их гарч байгаа. За 3 дугаар бүлэг асуулт руугаа орё. Тэгэхээр бассейны зааварлагч мэргэжлийг эзэмших хүнд тавигдах шаардлагын тухай авч үзвэл энэ мэргэжлийн хүнд төрлөх хавьяас шаардлагатай юу? За мэдээж төрлөх хавьяас гэхээсээ илүү энэ хүн маань өөрөө айгүй тийм хичээл зүтгэлтэй тэр зорьсон зорилготой хүрэхийн төлөө өөрөө ингэж зүтгэж чаддаг ийм л хүн байх шаардлагатай. Мэдээж хүн юмыг ихээс төрөхтэй сураад төрнө гэж байхгүй. Тийм болохоор тэр хүнд хичээл зүтгэл сэтгэл байхад тэр хүн бол энэ мэргэжил болон за энэ усан спорт гэдэг юмыг өөрөө ойлгож аваад тэгээд тэрийг өөрт нь сурахад илүү төхөн байх бах. Тэгэхгүйгээр жоохон тийм шант руу тийм хүн бол бас жоохон хэцүү. Энэ мэргэжил маань бол энгийн үедээ бол гоё сайхан энгийн олонтойгоо инээж хөрөлтэй бол энэ ажлынхаа олд амжилтыг яриад. За тэгэхээр саний асуултаагаа уялдаад хувь хүний зан чанарын хувьд ямар хүнд илүүтэй тохирох мэргэжил гэж үздэг юм бол? За ер нь бол тууштай тийм шудраг тиймэрхүү хүнд ерөнхийдөө хүний зан чанарын хувьд илүү тохиромжтой мэргэжил бах. Төвчээртэй айгүй их төвчээртэй байх шаардлагатай. Тий. За бассейны зааварлагч багшийн зайлшгүй эзэмших ёстой мэдлэг болон ур чадварын тухайд юу байд юм болоо? За нэгдүгээрт за усанд бол мэдээж сэлдэг байх ёстой. За сэлхийн хажуугаар за чөлөө сэлт, аврах сэлт болон за бусад сэлтүүдийг маш өндөр ур чадвартай эзэмшсэн байх ёстой. За мөн өөрийнхөө хийж байгаа ажилд өөрөө сайн мэдээж 100% байж иж тэр хүн бусад хүний одоо анхан шатны тусламж за тэр ус руу живж байгаа хүнийг аврах тэр үйл ажиллагааг явуулж чаддаг байх. Ийм ур чадварыг бол зайлшгүй эзэмшсэн байх хэрэгтэй. За мэдээж хүнтэй зөв харьцсан. За хүнд юм заахта хүнд нэг тийм юм өгөөд нөгөө хүн сонсохоор учиргүй нэг ингэж байх биш. Сайн ур чадвартай байх хэрэгтэй. За гадаад хэлний мэдлэг болон шинжлэх ухааны мэдлэг шаардлагатай юу? За энэ тал дээр гадаад хэлний мэдлэг бол мэдээж зохих хэмжээний шаардлагатай. Учир нь бол ерөнхийдөө манай бассейнд бол ер нь орон орны иргэд за Монгол улсад ажилд амьдарч байгаа иргэд мань ерөнхийдөө орж ирж хичээлдэг, үйлчлүүлдэг, заалгадаг. Тийм учраас нэгдүгээрт англи хэлийг за зохих төвшөнд мэддэг байх шаардлагатай. За шинжлэх ухааны мэдлэг гэдэг нь ерөнхийдөө хүний тэр биеийн за одоо мэдээж ингээд гаднаас нь хараад анзаараад за энэ хүнд ингэж сэлд заавал ямар вэ? Ингэж заавал явах тий биологи шинжилгээ. Дөрөвдүгээр асуулт маань ажлын байрны хувьд аваад үзэх юм бол бассейны зааварлагч багш маань ямар байгууллагуудад ажиллах боломжтой байд юм болоо? Сүүлийн үед одоо энэ айгүй их юм бассейны явууд нэгдэж байгаа учраас за ямар нэгэн байдлаар 10 жилийн сургуулийн бассейн за
Одоо нөгөө аква фитнес гэдэг байдаг штэ. За эднэрт ажиллана. За тэгээд тэр бассейнуудад за бүр биеийн тамирын багш гэдэг талаасаа гарч ирээд за тэгээд тэндээсээ за ус тал руугаа илүү их хөгжөөд за тэгээд тэндээсээ цааш нь ингээд өргөжлүүлээд явдаг. Улаанбаатар хотын хүрээнд за бусад аймагуудын хүрээнд бассейнтэй газруудад за одоо зааварлагч за хабын тиймэрхүү ажлуудыг ер нь хийх боломжтой. Манай өнөөгийн мэргэжлийн зах зээл дээр аваад үзвэл ажлын байрны олдоц хэр байгаа лээ. Нийслэлийн өрөөнд одоо сүүлийн үед манай нийслэл хотод маань энэ усан бассейн сургалтын төв энэ бассейнууд маш ихээр баригдж байгаа учраас мэргэжлийн зах зээл ер нь бол боломжийн өсөлттэй байна. Манай улсад энэ төрлийн мэргэжилтэн хэр олон байгаа вэ? Өнөөгийн байдлаар сүүлийн жилүүдэд нэлээ гарч ирж байгаа шүү. За хуучин бол мэдээж энэ ус спорт сургалтын төв маань ховор байсан болохоор ер нь энэ тал дээр ганц нэг бэлтгэгдсэн ч гэсэн нөгөө ажлын байрных нь олдсон мó болохоор ер нь тааруу. За одоо сүүлийн жилүүдэд бол ер нь нэлээд гарч ирж байгаа. Бассейны зааварлагч маань ямар мэргэжлийн хүмүүстэй ямар мэргэжлийн салбаруудтай хамтран ажилладаг вэ? За мэргэжлийнхаа талаар яг хамтарч ажилладаг за харьцдаг хүмүүс бүхэл төрлийн одоо албадууд бол за мэргэжлийн бүх төрлийн мэргэжлийн хүмүүстэй ингэж харьцаж ажиллаж за тэднэрт за заан зөвлөн за тэднээс зарим нэгэн байдлаар тийм шүүмжлэл за өөрөө гэдгийг магтаал шаашил эднэрийг ингэж авдаг. Тийм болохоор бүхэл төрлийн байгууллага за хүмүүстэй албан газруудтай харьцаж ажилладаг. За тус мэргэжлийн хөрөг чадварын тухайд бусад салбар руу орох боломж нөхцөл байд юм болов уу? Бассейны зааварлагч багш гэдэг маань хөрөг тал дээр бол яг энэ ямар нэгэн фитнес за тийм биеийн тамирын багш за бусад байгууллагуудын биеийн тамирын зааварлагч тиймэрхүү юм руу хөрөх боломжтой. За үнэхээр аврах сэлтэй за анхан шатны сэлтэй үнэхээр сайн сураад ингээд яхан бол онцгой байдлын алба за тиймэрхүү байгууллагуудаас ажиллаж болно. За ямар нэгэн байгууллагууд очиод бас бассейны за аврагч юм уу тэр талаар хийж бас болно. За энэ мэргэжлэр ажилладаг хүмүүсийн дундаж цалин орлогын хувьд хэдэд юм болоо? За 700,000-аас сая төгрөгийн хооронд байдаг. 6 дугаар бүлэг асуулт маань бассейны зааварлагч багшийг хэрхэн бэлтгэдэг вэ? Хаана энэ мэргэжлийг эзэмших үү? За энэ хүн мэргэжлэр биеийн тамирын сургуулиудад ерөөхдөө энэ хүн мэргэжлэр сураад төгсөөд тэгээд ажлынхаа байранд хамрагдаад ажиллаж байна. За энэ хүн мэргэжлийг хамгийн товч бөгөөд ойлгомжтойгоор тодорхойлж хэлж өгөөч гэвэл. За усчин дээрээс нь хөдөлмөр хамгаалал аюулгүй ажиллагааны зааварчилгаа гэдэг талаас нь. За хамгийн сүүлд нэмэлтээр асуухад хувь хүний хувьд ерөнхий боловсролын сургуулиуд төгсөж байгаа сурагчдад хандаад амьдралд хэрэгтэй ямар нэг зөвлөгөө өгөөч гэвэл та юу хэлэх вэ? За төгсөж байгаа залуучууд нэг сонгосон мэргэжилтэд тууштай. За тэгээд шантрахгүйгээр тэгээд аль болох өөрсдөө хичээгээд зүтгээд өөрсдийнхөө яг хүссэн мэргэжлээрээ эзэмшээд ингээ багаас нь эхлээд за нэг мэргэжил сонгоод нөгөө мэргэжлээр ингээ дадлагшаа цаашаа ингээ тэгээд тэр мэргэжлээрээ илүү амжилт гарвал тэгээд энд хүрэхэд бол мэдээж хүн тууштай зоригтой байх хэрэгтэй. За тэгээд эцэст нь хэлэхэд залуучууд маань энэ усын спорт сургуулийн төв за энэ бассейн гэдэг юмд өөрсдөө яваад за өөрсдийнхөө биеийг хэрэгжүүлээд дээрэс нь өөрсдийнхөө амьдралд хэрэгтэй тэр сэлтүүдийг заалгаж аваа гэж хэлээ да. За тэгэхээр бассейны багш мэргэжлийн талаар маш чухал мэдээллийг бидэнд өгсөнд баярлалаа. Таны цаашдаа ажил өндрөөс өндөр амжилт хүсье. За баярлалаа та бүхэнд ажил амжилт хүсье.